Япон улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Кобаяши болон хамтар судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Эрдэнэхүүн нар Япон улсын засгийн газрын өвсний үндэс аюулгүй байдлыг хангах боцлолгүй тусламжийн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжих төслийн гэрээнд гарын үсэг зурлаа. Уг төслийн хүрээнд хавдар судлалын үндэсний төвийн цэвэр ус түгээх системийн төсөв ажил хийгдэх юм. Хавдар судлалын үндэсний төв нь 1961 онд байгуулагдсан бөгөөд Монгол Улсын хэмжээнд хавдрын мэрэгжсэн тусламж үйлчлэгийг зохицоор нь үзүүлж буй цорын ганц улсын эмнэлэг юм. Гэвч тус эмнэлгийн барилга олон жилийн эдлгээний улмаас цэвэр ус түгээх систем нь хуучирч муудан, байнга усаалдаг болсон нь эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлэхэд хүндрэл учруулж байна. Тэгвэл энэ удаагийн төсөл хэрэгжснээр тус эмнэлгийн эрүүл ахуйн орчинд сайжрах боломж бүрдэх юм. Бид олон жил болсон энэ эмнэлгийн засвар үйлчилгээ дандаа хуучирч хоцордог. Дээрээс нь бас одоо технологийн хоцрогдолтой, усны агуулмын өөр их зэвэрлт ихтэй, хатууралт ихтэй ийм байдаг учраас усан хангамжийн асуудал бол үнэхээр чухал байсан. За энэ асуудлыг бас одоо эрдэнэхүү захирал бидэд ярилцаад, би бас өөрийнхөө их хурлын гишүүнийхээ блокаар элчин сайдэд хүсэл тавиад, элчин сайд энийг онцгойлон анхаарч үзэж бас энэ асуудлыг шийдэж өгч байгаа энэ гэрээнд зурж зоох үйл ажиллагаанд оролцож байгаад бол бас туйлын их баяртай. Өнөөдөр бид бүхэн саячин бүрэн гишүүний хэлснээр дээврийн ажиллагаа засаж байсан бол өнөөдөр бид нэр Японы ард түмний тусламжтайгаар энэ цэвэр усны шумаа засаж улмаар тэнд дэмжлүүлж байгаа хүмүүстээ бид бүхэн эрүүл ахуйн шаардлага хангасан тусламж үйлчлэгээ хүргэх гэж байгаадаа бид бүхэн баяртай байна. Улмаар бид бүхэн Монгол улсад хавдрын тусламж үйлчлэгийг NCC Japan, NCC Korea, NCC Singapore гэдэг олон хавдрын үндэсний төвүүд шиг хөгжүүлэх төлөө бид бүхэн хичээж байгаа. Энэ хичээл зүтгэлд Японы улсын тусламж нэмэгдэх маш их байгаа. Японы улсын засгийн газар нь Монгол улсад 1990 оноос өнөөдрийг хүртэл 33 жилийн турш өвсний үндэс хүнсний аюулгүй байдлыг хангах боцлого тусламж хөтөлбөрийг хэрэгжүүлж ирсэн. Энэ удаагийн төсөл нь Монголд хэрэгжих өвсний үндэс боцлого тусламжийн 593 дахь, за хавдар судлалын үндэсний төвд хэрэгжих 3 дахь төсөл болж байна. Монголын ард түмний эрүүл мэнд бас хавдар гэдэг нь хамгийн чухал гэж Японы засгийн газар үзэж байна. Цаашид ч гэсэн энэ сервер бид нар анхаарч тусламж дэмжих үзрэмээр тийм яг хавдар байна. Энэ төслийн хүрээнд хавдрын үндэсний төвийн цэвэр усны шугамыг одоо бүрэн одоо шинжлэх нийтдээ 800 сая төгрөгийн санхүүжилтийн гэрээнд одоо бас гар усаа зурлаа. Ингэснээр бас манай хавдрын эмнэлгийн одоо үйл ажиллагаа хэвээр явуулах, хавдар судлалын төвөр үйлчлүүлэлт иргэд бас одоо ая тухтай нөхцөлд одоо бас эрүүл мэндийн тусламж үйлчлэл ахын одоо нөхцөл бүрдлээ. Энэхүү төсөл хэрэгжснээр тус эмнэлгийн эрүүл ахуй орчин сайжир тасралтгүй үйл ажиллагаа явуулах боломж бүрдэх юм. Мөн өвсний үндэс боцлолтгүй тусламж хөтөлбөрийн тусламжтайгаар за олон улсын хэмжээний эмнэлгийн тусламж үйлчлэгийг цаг алдалгүй хүргэх нөхцөл бүрдэж байна гэдгийг холбоотой албаныхан хэлж байна.